Panda, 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 panda. I got broads in Atlanta. Just took the lean in the family. Credit cards and the scammers. Hitting the licks in the band. Legacies. Ирэх жил шударга ёсыг бэхжүүлсэн шинэ чиргэлтийн жил байх болно. Он солигдох энэхүү торгон цаг мөчид дархан хилээ манаж байгаа эр зөрөгт хилчид инхээ сахиулах үйлсэд улс үйлсэд улсаа төлөөлөн зүтгэж буй эрэлхэг дайчид хүн ардынхаа эрүүл мэндийн манаан зогсож байгаа эмч, совилогч, эмнэлгийн ажилтнууд улс орон иргэдийнхээ аюулгүй байдлыг ханган ажиллаж аюулгүй байдлыг ханган ажиллаж. Чи чигтэслээ, би чигтэслээ. Энэс яриад байсан. Та нэг Candy Crush тоглож үзүүлээч. Чи хэддүгээр үе дээр нь яваа юм? Би ерөөсөө үе юм уу мэдэхгүй танаас аминдаа сурах гээд. Энэ нэг цагаануудыг алга болгодгийг эднэрийг эвлүүлээд тийм. Тий. Тэгээ дөрөөр унгуул мунгуул нэг ийм одоо хөндлөн мөндлөн бууддаг л юм. Бичиж авч болно. Компьютерыг цахимбар, iPad-ыг хавтан, визийг нэвтрэг, бензинийг гүүгэн, цементийг гахиур зарим газар хэрэглээд эхэлсэн. Зөөз. Хоббиг ин, би ангийн хоббитэй хүн биш, би ангийн интэй хүн. Зөөз. Хоогог хондог, рестораныг зоогоо, кофе гэж та бүхэн уух дуртай борхош, хүүхдийн идэх дуртай шоколадыг боргол гэж нэрлэвэл ямар вэ гэж. Чадахгүй. Танай дүү тэгээд зээлээ төлсөн үү? Хизээ төлөх юм? Би та нар би төлөөд өгчнөө. Үгүй солиороод байгаа юм бэ. Хэлсэн. Зархан тэгээд нэмээд 2 тэрбум над чинь жилдээ Монгол улсад нэг 2 3 тэрбум төгрөг хүүгөө өгөө гэж хэлсэн. Тэрээс ирэхээс авдраа авах гэдэг чинь хажуудаа ямар эрдэнэ байгааг хүн анзаардгүй шүү. Хот бол бүр багын хүүхдийн найзууд. Би 19-т шгшээд орж исэн, Бат Эрдэнэ 18-т шгшээд орж исэн. За тэр намтар бол худлаа шүү. Тийштэй гошногоо минь. Орос хэл байхгүй, англи хэл байхгүй. Хүн намтраа буруу бичээд ирэхээр л энэ бол асуудал байхгүй. Тийм биз дээ заяа. Ер нь бол өмнө л бичих хэрэгтэй. Тийм тийм. А бөхөрлөж байгаа сургууль сурна гэж байдаггүй. Ахын дүү чи юугаа ойлгох вэ те? Би чи их сургууль 6 удаа орсон юм шиг дээ. Хамгийн удаан суусан нь нэг сар л байхгүй ч юм. За тэгээд за бүтэхгүй юм байна гээл. Тэгэхээр Бат Эрдэнэ бол сур барилдажсэн үеэрээ сургууль төгссөн юугаа доктор профессор болгоод хууль зүйн ухааны доктор болсон юм. Шудрагаас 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 Төллөө шүү дээ энэ 20. Малчид тэнд найр хийгээд өө хідэл бүх барилдаал талаар давхид идэг торгонд би ороочоод шудрагаас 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 а тэгсэн мөртөө хүүхдүүдээ хот руу явуулаад хотыг одоо эзэлсэн. Минут өгөх айгүй зовлонтой. Тэгээд мачтай ашигласан ус бол мал уугаад мах сүү аль шир эвлэн болдог. Би чамд итгэж байна. Тэгээд монголчууд бид өөрсдөө тэрийг хүн сур болгож иддэг. Хоёрдугаарт газар тариаланд ашигласан ус бол буцаад газар руугаа ороод ногоо тариа болдог. Ингээд иргэд. За манай дархан аварга Бат Эрдэнэ аварга одоо сонгуулийн үеийн талаар хэрхэн ба сүрээ илэрхийлж байгаа талаар. Тий тэгээ одоо за манайх одоо сонин сонин юм ярих юм аа. Би одоо юм яриад ирэхгүй тий. Би нэг ганц минут л ярих гэж шүү дээ. Одоо ямар сүртэй. Тэгээд одоо юм юм чи яриулах байл. Одоо зарим энэ нөхдүүд одоо энэ улс төрт ороод охиж ирээд одоо баахан юм идэж уудаг, хээл ахуул авдаг, уул орохоо авах нэгээл ингээд охиод байдаг. Хэрэгт баахан олгогдчихгоотаа хөө хэлэх хугацаа дуус дуустал ингээд аргалж байгаа. Тэгээд дуусчингуудаа оо би одоо хэлмэгдсэн юу ч идэж уугаагүй хүн ингээд ингээд дараа цагаатуулна гэдэг охиод байдаг. Одоо жоохон болмоор байна. Энэ худлаа ярьдаг хүмүүс одоо жоохон юм одоо ийм улсын тийм ээ хутгаад байдаг хүмүүс жоохон зэгцлэхгүй бол жинхэнэ одоо өөрөө булгаатай байж байж тэгээд одоо би хэлмэгдсэн, би сайхан хүн, би гоё хүн, би ч одоо үнэн чудраг явсан ингээд дахиад ахыг энэ одоо хуулиндаа нийцэж гин үгүй сонгуул хууль энийг нэг жоохон задлж хэлж өгөөч гэж хэлмээр байна. Өөр надад хэлэх үг алга тий. Одоо жоохон шудраг баймаар ш тийм үстэй. Би одоо ярих үг алга дууслаа. BN BN юу яцгаана? Torino line байна. Наносаны гэнэ. Харин цаас обсоо. Би Монголд амьдармаар байна. Үнэхээр Торонто, Австралиад төмөр гараад байна. Яах вэ? Гарч л байг. Чи би яах вэ? Би ямар бурхан уу? Чиш. Би ямар мэдгүй. Би лав Австрали. Panda, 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 panda. I got broads in Atlanta. Just to lean the family. Credit cards and the scammers. Hitting the licks in the bank. Legacies.